Мөнгө төлөхгүйгээр аялах уу? Та далайн тэнгисийн адал явдалтай тансаг круиз аяллаар аялангаан мөнгө олох боломжийг сонирхож байна уу? Та нэг л удаагийн круиз аяллаараа 3, 4, бүр 5 орныг үзэх ховор боломжтой юм. 5 одтой аврах хөлөг онгоцтойр ажилтнууд нь үргэлж инээмсэглэлээр өгтөн байнга хаалга нээн өгч өрөөг цэвэр цэнцгэр байлгаж ямар ч үед туслахад бэлэн байна. Эргэн тойронд гялцал, дээд зэргийн тав тухыг та алхам бүртээ мэдрэх болно. Хөлөг дээр байнга баяр болж байгаа мэтэл байдаг. Дискотек, театр, бассейн, наран шарлагын газар, фитнес, йог, сакс, волейбол, гулгууртай усан парк, жакузи, казино, амьт хөгжим, хүүхдийн тоглоомын газрууд, анимашн, брендинг дэлгүүрүүд гэдэл хэдэн арваараан байх 6 цэнгэлийн газруудаар хүн бүр дуртай цагтаа үйлчлүүлж баяр жаргалыг 100% мэдэрч чадна. Эцэст нь хоол ундны талаар дурдахгүй байхын аргагүй. Энд олон орны дээд зэрэглийн тансаг ресторанууд 24 цагийн туршид үйлчилдэг. Тэдний хоолны цэснээс та үн олж харахгүй. Учир нь хоол үнэгүй юм. Та чамин хоолнуудаас зүгээр л хүснээ сонгож таашаан зоогсон. Одоо та ийм тав тухтай тансаг аялалд гарахд бэлэн байна уу? Мэдээж тийм гэдэгт итгэлтэй байна. Харин яаж хамгийн хямдар аялалд хамрагдах вэ? Бид Америк нэгдсэн улсад үүсгэн байгуулагдсан олон улсын аяллийн Increases клубыг танд танилцуулахдаа баяртай байна. Энэ бол аялагчдын нэгдсэн том клуб юм. Энд та хүсэл сонирхол нэгтэй, аялах дуртай, олон улсын найз нөхөдтэй болж хамтдаа аялна гэсэн үг юм. Increases компани бүтээгдэхүүн бол дэлхийн өнцөг булан бүрт хүрэх 5000 гаруй чиглэлийн круиз аяллийн захиалгын нэгдсэн платформ юм. Далай тэнгисийн аяллийн круиз усан онгоцны бүх шилдэг компаниудыг болон аялах хүсэлтэй, сонирхолтой дэлхийн хүн бүрийг бид Increases нэртэй интернет платформ дээр холбон нэгтгэж байна. Өөрөөр хэлбэл нэг талаас худалдагч, нөгөө талаас худалдан авахчийг дундын зуучлагчгүйгээр нэг цэг дээр нэгтгэснээр аяллийн үнийг хамгийн хямд болгож чадсан гэсэн үг. Би Increases компанийг үүсгэн байгуулагч ерөнхий захирал Майкл Хайчсон байна. Хүмүүсийн сайн мэдих Booking, Airbnb, Uber гэх мэт хүчирхэг платформуудын нэгэн адилаар далай тэнгисийн круиз аяллийн төвхөндөх хамгийн том платформ бол Increases юм. Та өөрөө аяллийн маршрутаа судалж, хүссэн чиглэлээ сонгоод л тийзээ захиаллаа. Гүйцээ. Ердөө л ийм энгийн бас хялбархан. Манай клубын юу нь дэлхийн өнцөг бүлэн бүрээс хэдэн 100 мянган хүнийг өөртөө татаж байгаа гэж та бодож байна? Хариулт нь бас л энгийн. Хамгийн боломжийн үн бөгөөд төлбөрийн онцгой хэлбэр нь юм. Жаахан тодорхой тайлбарлая. Клубын гишүүд маань олоолаа. Бүр маш олоолаа учраас усан онгоцны круиз аяллийн компаниудын хувьд бүхний худалдан авагч нь болж дэлхийд ирэх хамгийн хямд үнээр аялах болсон юм. Жишээ авъя. Газар дундын тэнгис юм уу Америкаар 7 хоног аялахад зах зээлийн дунд чаншин 2 хүнийхээр 1200-аас 2000 доллар болдог. Харин Increases компани платформд нэгдснээр яг тэр хөлөг онгоцны аяллийн үн 2 хүнийхээр ердөө 600-аас 800 доллар л болдог. Үнэхээр л дэлхийд ирэх хамгийн хямд үн байгаа биз? Боломж үгээр дуусахгүй. Аяллийн төлбөрийг шууд нэг мөсөнд төлөхөд хүндрэлтэй байдаг шүү дээ. Ер нь их мөнгө нэг дор зарах сонирхол хүмүүст байдаггүй. Тийм ч учраас банкны лизингээр төлбөрөө сар сараар нь хувааж төлдөг хэлбэр дэлхий дахинд тархсан. Яг үүнтэй адилаар Increases компани аялагчдад зориулсан аяллийн хөрөнгөлтийн дансыг санаачлан хэрэгжүүлсэн юм. Манай аялагч нар сар бүр баг багаар аяллийн дансандаа хөрөнгөлтлөн хийхэд Increases компани мөнгийг нь 2 дахин өсгөн урамшуулдаг. Харин та банкнд аяллийн мөнгө хадгалуулахад мөнгө тань хязээч 2 дахин өсдөггүй шүү дээ. Аялал жуулчлалын компаниудын өндөр ашиг шингэсэн үнийг шууд нэг дор төлөх юм уу? Эсвэл түүнээс ч бүр дор хувилбар болох аяллийн зээл банкнаас аван аялах шаардлага үүнээс хойш үгүй боллоо. Хэрвээ та хүсвэл зөвхөн аялалд үн төлбөргүйгээр явах гайхалтай боломж бий гэдгийг танд дуулгая. Increases компанийн круиз аялагчдын нэгдсэн платформыг сурталчилж, олон аялагч нарыг Increases-ийн платформ руу нэгдүүлэх тусам үн төлбөргүйгээр аялах, тээрч бүхэл тогтвортой, өндөр нэмэлт орлоготой байх. Тухайлбал 500-аас 100 мянган долларын урамшуулалт танд сар бүр бодогдож, таны дансанд шууд орж ирдгийг дөрдөн хэлмээр байна. Хэдэн 100 сая долларыг реклам сурчлагаан зарцуулдаг мөнгийг Increases платформд нэгдсэн бодит аялагч та нартай зориулдгаа гэсэн үг юм. Та хичнээн их ам сурталчилгаа хийж, хэдий их хүн Increases аяллийн платформд нэгдүүлэн, төдий ч нэг урамшуулыг авнаа л гэсэн үг. Жилийн 4 үлрэл аялангаан сар бүр 100 мянган доллар авдаг аялагч нарын тухай мэдээллийг та Increases.com сайтнаас илүү тодорхой аваарай.